Хуурай далайн гүнийг ширтэхнэ, хараа гүцэхгүй замдаа сүхрэнэ. Цөөхөн өнгө газраар урсаж, амьрлангүйн агаар зүрхэнд мөрлөнө. Үнэхээр монгол хүн талыг юу гэж ойлгодог юм, тийм ээ? Тал ямар одоо тэний үн сэтгэлээр амьдарч байдгийг гэдэг чинь энэ аялгаунд гарч ирэх юм байна. Энэ цомгийг нэг үгээр хэлэх юм бол байгаль юм. Мариун хурц зэрэг хэвчтэй юм. Мариун хурц юм гихшгэлээд байна. Үнэхээр мариун хураар л тал нутгийг төсөөлөх усүр аахгүй. Маш сайхан мариун хурын аялгаугаар бидний хөтлөв. Тэгээд тэр талын сайхан сэвэлзүүр салхийг одоо сэвэлзүүлэх шиг юм мэдрэмжийг гаргав. Thank you.